Засгийн газраас ирэх 2023 оны төсвийн хуулийг боловсруулж улсын их хурлд өргөн мэдүүлсэн. Зангихтээ төсвийн хуулийн цэцлийг олон нийтэд танилцуулж санал авах үйл ажиллагааг анхудаа зохион байгуулж байна. Энэ үрээнд өнөөдөр төрийн ордонд төсвийн хуулийн талаар иргэд эдийн засагч судлаачдыг хамруулсан үргэн өрөөний хилцүүлгийг зохион байгууллаа. Олон улсад өрнөж байгаа дайн тулаан цар тахлын нөхцөл байдал ирэх онд үргэлжилж тэр хэрээрээ эдийн засгийн нөхцөл байдал хүндхэн байх төлөвтэй байгааг хаа хаана нүлэн зөвшөөрч байна. Тиймээс засгийн газраас ирэх оны төсвийн хуулийг боловсруулахдаа танаж болох бүхэл зардлуудаа хасаж шинэ хөрөнгө оруулалтуудыг зогсоож төрийн имлэгтэй хуулийг үргэлжлүүлэхэд төлөвсөн. Зэнгснэр ирэх оны төсвөөс 1.84 хэмнэлсэн гэж мэдэгдэж байгаа юм аа. Гэхдээ төсвийн зардал 20.84-ийг давж байгаа нь цалин тэтгүүр нэмэгдсэн цэцэрлэг сургуульд хамрагдаж байгаа хүүхдүүдийн тоо өссөн зэргээс шалтгаалж байгаа юм аа. Тиймээс ирэх оны төсвийн хуулийг улсын хурлаар баталгаажсан өмнө иргэдийн саналыг авч төсвийн хууль тусгах шаардлагатай гэж мэдэгдэж байгаа юм аа. Тэр иргэдээс ирсэн саналуудыг авч үзэх юм бол нийтээ 1000 орчим саналууд ирсэн. За үүн дотроос 25 орчим хувийн санал нь бол тухайн төсвийн бодлоготой холбоотой, тухайн одоо нийгмийн эдийн засгийн бодлоготой холбоотой, за мөн дээрэс нь төсөв мөнгөний бодлоготой холбоотой асуудлууд төр бодлогын одоо саналуудыг бол ирүүлсэн байгаа. За үлдсэн 50 орчим хувийн саналууд бол тухайн иргэдийн болоод анхан шатанд тулгамж байгаа олон нийтэд тулгамж байгаа асуудлууд байдаг. Энэ бол эрүүл мэнд босрлын салбарт анхан шатанд хүндрэлтэй байгаа сургууль цэцэрлэгийн хүртээ юм мөн эмнэлгийн хүртээ юмчтай холбоотой барилга байгууламжтай холбоотой тухайн одоо хөрөнгөний санхүүжилттэй холбоотой саналуудыг бол иргэд ирүүлсэн байна. За тэгэхээр бид нар энэ асуудлуудыг бол цаашид одоо улсын хурлаас бол одоо төсвийн байнгын орон зүгээс хоёр дахь хилцүүлгээс өмнө бол тухайн судалж ирэмбэлж за ингээд нэгтгэснийхээ үндсэндээр бол цаашид шийдвэрлэх боломжтой саналуудын тухайн жилдээ тусгаад явах энэ бодлогыг бол баримтлах болно. Ирэх онд төсвийн хөрөнгө оруулалтуудыг таасна нь жижиг дунд аж ахуйн нэгжүүдэд хүн цохилт болно гэж мэрэгжлийн албад үзэж байна. Мөн нийслэлд ажиллаж амьдардаг төрийн албаагчдын цалин нэмэхгүйгээр орон нутгийн төрийн албаагчдын цалин нэмэхээр тусгасан нь ялгуурлан гадуурхалтын хэлбэр гэж үйлдвэрчний эвлэн байгууллагаас мэдээллээ. Аж ахуй бизнес эрхэлж байгаа улсуудад бол энэ бас энэ эрхчлэл бол амаргүй байна гэж бодож байна бид нар. Яг хөө өнөөдөр доктортой үйл ажиллагаа явуулж байгаа одоо нэг 1800 орчим аж ахуйн нэгжүүд энэ асуудал байхгүй ингээд үнэн нэмэл ингээл явчихна. Өнөөдөр гэтэл одоо жижиг дунд үйлдвэрлэл эрхэлж байгаа хүмүүс үндэсний үйлдвэрлэлийг дэмжих чиглэл дээр бол энэ төсөөр бол ер нь бодиттой тийм зүйл бол бага харагдаад байна л гэж бодож байна. Үүний тодорхой шинж чанарын үн нэмжээ, инфляци одоо чөлөөтэй байна, валютын ханш өсөе явцлаа. За тэгээ одоо тээврийн зардал өснө гэж байна. Ингээд энэ олон эдийн засгийн одоо чөлөөтэй тавьж байгаа юм чинь эргээд аж ахуйн нэгжлэл асар том одоо тийм ачаалт ирнэ. Эндээс болоод бол олон одоо жижиг дунд үйлдвэрлэл эрхэлж байгаа хүмүүс ялангуяа орон нутгаас ажиллаж байгаа үндэсний жижиг үйлдвэрлүүдэд бол их л хүнд байдалд орно гэж бид нар бодож байгаа юм. За тийм учраас бид нар засгийн газарт одоо улсын хурлд бол одоо энэ жилийн төсвийг бол маш сайн балансжуулж гаргасан төсөв гаргаач. Мөнгөний бодлогоороо бол одоо эдийн засгийн өсөлтийг дэмжиж ингээхгүйгээр бол Монголын эдийн засагч нь бол ерөнхийн дээр нь нэлээд хүндтэй байх болов уу гэж бодож байгаа. Яг хөө ямар ч хэлсэн нээлттэй одоо ингээд танилцуулж байгаа нь бол одоо нэг алхам. За гэхдээ зүгээр төсвийн төсөвдөр иргэдийн санал авсан болоод урьдсан бэлтгэсэн юм аа шууд одоо ингээд батлах гэж бодож байгаа бол энэ зүгээр харамсалтай. Юу л тэхгүй болов гэж бодож байна. Зарим одоо 10 санал хэлж байгаа за нэг нь авъя гэдэг ч юм уу те өөртөө таалагдсан санал аваад ард иргэдийг төлөөлж байгаа чухал сандуудыг бол авахгүй байх юм бол одоо энэ бол үр дүнгүй л асуудал болно. Үйлдвэрчний эвлэн байгууллагаас нэг саналыг хэлж байгаа. Сая ингээ харахад хөдөө орон нутгийн одоо хүмүүсийн цалин нэг 20% нэмнэ гэж юм ярьж байгаа. Улаанбаатар хотод амьдарч байгаа хүмүүс нь одоо үнийн өсөлтөд өртөхгүй байгаа юм болов уу? Ийм ялгартай байдал нь өөрөө үндсэн хуулийн зарчим зөрчсөн асуудал аа гэдэг дээр бол одоо шууд үйлдэл хийж болох юм санал бол хэллээ. Улаанбаатар хотод амьдардагч вэ? Хөдөө амьдардагч вэ? Үнийн өсөлтөнд ижилхэн 30% нэрэгцсэн. Тийм учраас улсын төсөв дээр дор хаяж 30% бүх хүмүүсийн цалин өсөхийг тохируулах хийх ёстой. Хувийн хэвшлийн байгууллагууд болон бусад байгууллагуудыг цалингаа нэмэх боломжийг хийхин тулд төсөөс татврын дэмжлэг хөнгөлтүүдийг бас үзүүлэх ёстой. Дээрээс нь худалдаа авалт олон одоо хөрөнгө оруулалтын бусад арга хэмжээнүүдийг бол дагалдуулан авах ёстой гэж хэлмээр байна. Засгийн газраас ирэх оны төсвийн орлогыг бүрдүүлэхдээ уулуурхай экспорттой хит найдсан бодлого баримталж байгаа нь эрсдэлтэй зөвмөн шаталсан татврын системийг хэрэгжүүлэх цаг нь болоогүй гэж эдийн засагчид дүгнэж байна. Энэ дараагаас эхлээд хөдөлмөрийн улсын доод төвшин буурах нэмэгдэх юм нөхцөлтэй байгаа. Дээрээс нь төрийн албан ахтын цалин хөдөлсний систем тогтолцоог өөрчлөхтэй холбоотойгоор нэмэгдээд байгаа. Тэр мөн халамж төтгөр төтгөлийн зардал нилээд үлс өндөр өсөж байгаа. Тийм учраас зардлыг бууруулах төөр алхам нь ерөөхдөө халамж тэтгэвэр тэтгэмжийг оновчтой тэр хэрвээ хүүхдийн мөнгөг халамж гэж үзэж байгаа юм бол
энэ заавал 90% байх албатай юу гэдэг нэгдүгээр асуудал байна. Энийг бол халамж Монгол улсын нийт иргэдийн буюу өрхүүдийн 90% нь халамж явах тэр төвчөнд очсон гэж бодлогын хувьд үзэж байгаа бол энэ бол нэлээд тосолтой тоо. Уулархан салбарын чиглэлд нэмээ өртөг шингээх, уулархан салбарыг боловсруулах, айлын бүтээгдэхүүн гаргах чиглэлд ядаж чиглэл чиглэлд нь нэг шат тахиулыг гэсэн юм зүйл байгаа нь бол нэлээд сайн зүйл байна. А гол орлогыг гол төсвийн гол орлого дээр найдсан зүйл нь бол уулархан салбар байна. Уулархан салбар, а дээрэс нь бомбын зэрэгэлт, бомбын нэвтрүүлэх хүчин чадалд илүү их найдаж байгаа байдал байна. Уулархан салбар дээр бол бид нар тодорхой томоохон эрсдлүүд эргээд цэрэхгүй бол энэ хөө уулархан салбар дээр одоогийн хүлээлт, одоогийн гаргаж байгаа төвшөнд бол хүлээлтийг бид нар гүйцэтгэх боломжтой, буюу орлого нэмэгдүүлэх юм боломж байна гэж үзэж байгаа. Гэхдээ бүгд нар хятад ард улсын зүгээс тэг ковид гэсэн бодлого үргэлжлүүлэх юм байд бодлогыг цааш нь хэрэгжүүлэхээ бол сая томох их хурл дээр хятад улсын дарга Си Цзиньпин мэдэгдэж байна. Тийм учраас бид нар бол эрсдэл байсаар байгаа гэдгийг тооцох шаардлагатай. Ямартай ч ирэх оны төсвийн хуулийг боловсруулах шатандаа иргэдийн саналийг авч инхүү дараагийн шатны хилцүүлэгт иргэдийн саналийг тусгах ажлыг төрийн ордонд. Ямартай ч ирэх оны төсвийн хуулийг улсын хурлаараа хоёр дахь хилцүүлэгт оруулахаас өмнө инхүү иргэд аж ахуй нэгж байгууллагууд болоод эдийн засагч судлаачдын саналийг авч төсвийн хуулийн хилцүүлэгт тусгах нь гэдгийг хэлж өс юм аа.